Монгол улсад хэтийг биш өнөөдрийг харсан явцуу төрийн бодлого хэрэгжиж ирсэн. Үүний балгаар орон нутгийн хөгжил орхигдсон. Тэр дундаа хүдээчхэн салбар уналтанд орж малын гаралтай бараа бүтээгдэхүүний үн өнгөөдөж байна. Улс бодлого тодорхойлж чадахгүй байгаа энэ үед Баян-Онгор аймаг 2025 он хүртэл аймагаа хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг баталсан амжилттай байна. Алсыг харсан энэхүү төлөвлөгөөнд хүдээчхэн салбарыг хөгжүүлэх зорилтууд тусагджээ. Манай Баян-Онгор аймаг тэр хамгийн том салбар үе хүдээчхэн салбараа орхигдулсан. Хүдээ аж ахуйн амын сайд болоод би ямар бодлого гаргасан байгаад малчны хотноос надад саралтай дүүхэн идэв малын эмч хүдээ аж ахуйн биржийн одоо төлөөлөгч нөрөөр дамжуулаад үйлдвэртэй гэрээ хийгээд үйлдвэрийн цаашаа боловсруулаад экспортод гаргана гэсэн ийм бодлогыг гаргасан. За ямар ч байсан хүдээ аж ахуйн биржийг эхлүүлээд авсан. Харамсалтай нөгөө үйлдвэрийн газар дээр нэлээд хугацаа алдсан. Заг сумынхан эзэн Чингис хааны нэгэн үед буудлаж явсан заг хүрэн бэлчрийн түүхэн газраараа омогшдог бас бахархдаг. Энэ нутгийн зон олон улсын хурлын гишүүн нэр дэвшигч Батулгаас хөдөөг хөгжүүлэх ямар бодлого баримталж байгааг тодруулсан юм. За олон улсад Монголын нэр хүндийг илэрхийлэх 42 метрийн өндөр эзэн Чингис хааны хөшөө цонжин болдог сүндэрлээ. Үүнтэй дүүцэхэд их майдар цогцлбрыг хизээ ашиглалтанд орох гээд олон асуудлыг хөдөөгийн иргэд хүндэж байлаа. Таны хийсэн ажлуудыг бид хүм мэддэг. Ата цааш энэ ажлуудаа өргөлжлүүлэн хийгээсэн гэж боддог. Их майдар төсөл чинь одоо ямар шатндаа явж байгаа вэ? Энэ одоо хизээ дуусах вэ? Ийм нэг асуулт байна. Хоёрдугаарт нь сайн шанд аж үйлдвэрийн цогцлбор одоо ямар шатндаа явж байна? Тэр их майдар гэдэг байгаа маань Улаанбаатар хот маань өнөөдөр ямар байдалтай байгаа вэ? Та нар очиод үздэг бат юм. Европын ч хот биш, Орсын ч хот биш, Азийн ч хот биш ийм дүр зурагтай. Ямар ч төлөвлөлт байх. Би юу гэж бодсон байхээр ерөнхийдөө энэ богд уулын хорд өвөрт нь Монгол улсын шин нийслэлийг барья. Тэрийг их майдар гэсэн нэртэй бай. Улаанбаатар хот нь ингээд Улаанбаатараараа байна үзье гэсэн бодлоор энийг эхэлсэн. Хөдөөг за тэр дундаа малчтыг чиглэсэн олон бодлого боловсруулж заримыг нь улсын хурлаар батлуулсан. Тэрхүү бодлогуудад малын гаралтай төвхийдийг үнэт хүргэх боловсруулах үйлдвэр барих талаар тусгагдсан. Гэвч санаачилсан зарим төслүүд засгийн газарт очиод ундаг цаашлаад эх орноо бодсон, хүдээ аж ахуйн салбараа бодсон эх орнч улс төрчид цөөхөн байдаг гэдгийг улсын хурлын гишүүн Батулга онцоллоо. Тиймээс энэ удаагийн сонгуульд эх орноо гэсэн улсын төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэх улс төрчид олоолаа болох шаардлага тулгарч байна.